сайн байна уу Бингэ Балдо? Тэг өрлө хөргөж байна. Чамд таалагданаа. Чи миний сайн найз учраас үдшилэг дөрж байна. Домгийн төрсөн өдрийн баярыг хамт тэмдэглэж, хамгийн гоё амтд билүүтэй баяр болно. Таглан надам алим жимс дуулж бүжгэлнэ. Тэгээд үдшилгийн дараа бүгдээрээ тэврэлнэ. Билэг авчрах хэрэггүй. Чи ирэхэд хангалттай. Билэг чухал биш найзуутайгаа хөгжөлтөн чухал. Чамгүй бол уут хортой. Тимээс очно гэж хэлээч. Тимээ очно гэж хэлээч. Хүндэд зочин болж ирээч.